Хятадын тал бомбтууд дээр бас бүтээн байгуулалтын ажлууд ингээд үлрэлийн чанартай хийгээд байгаа юм. Энэ дундаа нөгөө цахин бомб гэдэг асуудал яригддаг тийм л дээ. Хүмүүс хоорондоо харилцахгүйгээр ачаа бараа солилцдог байх тий. Манайд бас бомбтуудын зохион байгуулалт дээр ийм шаардлага тавьдаг уу? Бомб нээлээ гэхэд халдвар хамгааллын тэглэм сахиулах энэ асуудал нь яах аргагүй онцгой байдал шатар сайдын арианы асуудал болоо тий. За хятад тал бол яалтчгүй халдварын эрсдлийг урьдчилан зэргийлэхтэй холбоотой бүх үйл ажиллагаа зохион байгуулалтыг хүний оролцоогоор хийх юм л зорилго шаардлага тавиад. Тийм ч учраас энэ хүрээнд одоо бид нөгөө контейнер хэлийн зааг дээр контейнер солилцлоо, жолоочуд нарыг оруулаагүй гэдэг асуудал бол хятадын талаас тавьж байгаа шаардлагын дагуу хийж байгаа ажил. Тэгэхээр дахиад бомбын үйл ажиллагааг цааш нь илүү ухаалаг хэлбэрч хилжүүлэх. Хоёр талаас судлаад хэрэгжүүлэх шатндаа ороо засгийн газрын тогтоол шийдвэр гараад явчих. Дээрээс нь одоо бомбын зорчигч тээвэр нэгсэн тохиолдолд бас л одоо цахимжуулах, ухаалагжуулах асуудал. Ингээд ямар нэгэн байдлаар контактанд орохгүйгээр цаашаа энэ халдварын нөхцөл байдал яаж ч хүндэрч болцсохгүй, дахиад ямар ч хөвлөр гарч болцсохгүй учраас ямар ч нөхцөлд бэлэн байх. Тэгтээ энийг зүлийн мэдээлэл технологийн төвчлийг ашиглаж л одоо бомбтой цахимжуулах, ухаалагжуулах гэдэг асуудал эргэж байгаа. Тийм учраас манай одоо замын өвд ханги буршуу алтан бологд дээр өргөтгөл хийгдэж байгаа бомбтын өргөтгөлүүдэд ч гэсэн энэ шийдлүүд ороод явж байгаа. Тэнт талд бэлэн болсон бомбтууд байж чинь жишээ нь одоо цагаан дэл бомб байж чинь, хаврын бомб байж чинь гэд. За тэгээд одоо шивээ хүрэн буршуу булганы бомб гэдэг манад нийтдээ одоо урд хад өрштөг одоо 37-8 бомб байдаг болвол энэний одоо идэвхтэй эдийн засгийн орц гарцуулсан бомбтуудын тоог нэмэгдүүлэхдээ тал дээр хоёр тал ингээ ажлын хэсэг гаргаад манай талаас ажлын хэсэг гаргаад хэттийн тал санал тавиад явж байгаа. За бомбын зөвлөгийг сангийн сайдаар ахлуулсан зөвлөл дээр энэ бомбтуудыг үе шаттай өргөтгөх шинжлэх ажлууд төлөвлөгдөж байсан бол энийг эрчимжүүлэх ажлууд бас хийгдээд явж байгаа.